За баярлалаа. Дараагийн эрдэсээ бүрдүүлэхгүй нэг хүн байхгүй шүү дээ. Одоо ийм чухал үйл хэлцэгчээд засгийн газар өөрийнхөө энэ хуулийн өөрчлөлтийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт зохицуулаад оруулж ирж байдаг. Тэгээ ийм хариуцлагатай хуралдаан дээр гишүүд байхгүй тэгээд асууж байгаач гишүүд алга сонирхож байгаа ч хүн алга ийм байдалтай болж болохгүй шүү дээ. Бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэж явах үед ардчилсан намын оруулсан зарчмын 3 саналын нэг нь энэ л дээ. Ерөнхий сайд кабинетаа өөрөө байгуулах. Энэ бол энэ үндсэн хуулийн одоо гол заалтууд энэ улс орны төрийн байгууламж яаж өөрчлөгдөж байгаа юм бэ гэдгийг ард иргэдэд ийм мэдрүүлэх ийм л ганц заалт орсон. За 3 саналын харамсалтай нь ерөнхийлөгчийг парламентаас сонгох, сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах гэдэг 2 заалт нь унсан юм байна. Тэгээд үндсэн хуульд заахта үндсэн хуулийг бид нэр 2020 оны 5 сарын 25-наас эхэлж мөрднөө гэж. Тэгэл мөрдсгөө гэж заасан. Энэ засгийн газрын хуулийг ерөнхий сайдыг яг их хурлын өөрийнх нь шууд эрх мэдлийн хамгийн түрүүнд шийдвэрлэдэг ийм институт учраас энийг бусад дагалдах хуультай адилханаар авч үзэж болохгүй л дээ. Тэгэхээр үндсэн хуулийн заалт 5 сарын 25-наас хэрэгжих ёстой бол засгийн газрын бүрэлдэхүүн үндсэн хуулийн дагуу 5 сарын 25-наас өөрчлөгдөх нь зөв ёсны гэж ингэж хараад байгаа. Ялангуяа энэ давхар дээлтэй 16 сайд нь үндсэн хуулинд заагдсан 4 сайд нь бол улсын их хурлын гишүүн байна. Бус нь бол одоо улсын их хурлын гишүүн байхгүй гэдэг энэ заалт бол зайлшгүй мөрдөх ёстой. Энийг дагалдах бусад хуулиар органик хуулиуд шиг ингэж авч үзэж дараа нь хийнэ гэсэн ийм боломж бол хуулийн хүрээнд бол байхгүй гэж би харж байгаа. Одоо өнөөдөр оруулж иж байгаа энэ засгийн газрын өргөн барьсан хуулийн дотор нэг 2 нюанс байгаа. Нэгдүгээрт одоо энэ ерөнхий сайд нь ерөнхийлөгчтэй зөвшөлдсөхдөө нэг сонин 1 хоног гэж заасан. Үндсэн хуулинд бол шал өөр заалт байдаг. Тэгээ энэ одоо яагаад ингэж зөрчилж орж ирсэн бэ гэдгийг би нэг тодруулга авмаар байна. Хоёрдугаарт энэ хуулийг дагалдуулаад улсын их хурлын болон улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулах заалтууд орж ирсэн. Яг өнөөдөр энэтэй давхцуулаад улсын их хурлын тухай хууль сая нэг анхны хэлцүүлгийг дуусчлаа. Дэгийн тухай хууль хэлц хэсэг нь орж ирлээ. Тэгэхээр оюун эрдэнэ сайд энэ дээр надад нэг хариулт өгмөр байна. Энэ хуулиудтай одоо энэ орж ирж байгаа өргөн баригдсан их хурлын хуулиудтай засгийн газрын өргөн барьсан энэ дэгийн тухай хууль улсын их хурлын тухай хууль хоёр зарчмын ялгаатай зүйл юу вэ нэ? Энийг нэгдүгээр хариулт өгөөч гэж. Ер нь бол хэн хариулсан дэгийн тухай хуулийг хэн хариулсан бям цоглоо. Энэ хууль өргөн барьсан хүмүүсүүд ажлын хэсэг энэ дээр хамт хэлцээж явах арга юу байдгийг тийм ээ. Тэгээ нэг л юм гарахгүй бол нэг хуулийг 2 талд нь 2 өөр утгаар ингээд хэлэлцээд дараа нь энэ баахан хоорондын хууль хоорондын зөрчил үүсчихгүй гэсэн болгоомж байгаад байна. Тэгэхээр энэ тал дээр надад нэг юм тодорхой хариулт өгөөч гэж.